Гэхдээ энэ генетик нөөц гэж ер нь яг биднес нэр томьёо болдороо юуг тодорхойлсон бilé. Ашиг шимийн үзүүлэлт талаасаа хуулийн томьёол дотроо нэршил дотроо оруулсан шиг санагдах юм би. Тэгээ хэдүүлээ ямар байдлаар асуудал хандах уу гэдэг юм гарч ирээд байна л да надад ч. За би бол угаасаа байгаль цагуурдаанд асан зохицсон төсвөр чанартай энэ малан хадгалах тухай асуудал руу онцгой анхаарах хэрэгтэй юм гэж. Угаасаа биднүүсийн том зорилт тэр. Энэ үнийг хэрвээ тэгж хадгалнаа гэвэл бидэнд их олон зүйл гарч ирдэг юм аа. Наад үндэсний баяр наадмын тухай хууль дээр чинь адуу сайжруулж болно. Тэр нь улсынхаа наадамд тэр тусгай ангиллаараа уралдаа. Сумын наадамдаа бол жинхэнэ тэр биднүүсийн ярь занснаар Монгол адуу нуралдгээ. Тэгжээж наад хөдөөний малчид чинь байгаль цагуурынхаа эрсдлийг даадаг төсвөр чанартай малтайгаа үлдгээ гэж ингэж зохицуулж оруулж өгсөн. Энэ үнийг барьж байгаа газар байхгүй юм билээ. Уг нь бол чи хэмжээс хийгээд үлдэрлэг байдлыг харж байж сумын наадам уралдах ийм хуулийн зохицуултаа одоо мөрдөгдөж байгаа хууль чинь. Харин үндэсний баяр наадмын тухай хуульд энэ оны баяр наадмаас эхлээд тэр яг та нарын лабораторийн гэдэг юм уу удам гарвал үүслийнхээ тодорхойлолтоор энэ бол яг харахгүй Монгол адуу гэдэг юм уу энэ юм тогтоогцоод уралдахаар заасан. Энэ бэлтгэл ажил ер нь хэрхэн хангагдсан юм бэ? Улсын хэмжээнд. Одоо наадам бараг үндсэндээ сар хүрэхгүй хугацааны ард дээр босох гэж байна. Энэ үнийг ер нь ямархуу байдлаар анзаарч байна уу гэж нэг юм зүйл байгаа даа. Яг хөө бид үржлийн адуу үр хөврөл үржлийн бүтээгдэхүүн оруулж ирэхгүй тухай зааж байна 36 он хүртэл. Гэтэл газар тариалангийн салбарт чинь махны чиглэлийн адуу оруулж ирээд хөгжүүлж байгаа улсууд байна. Хурдны биш ээ махны. Энэ хүн амын өсөн нэмэгдэж байгаа хүнсний хэрэгцээ дээр нь адууны өөрийнх нь тэр байгалийн давтагдшгүй нөхцөл дээр нь тулгуурлаад байх шиг байгаа юм. Янз бүрийн өвчин эмгэг дамгаал тээдгүй зах зээлд эргэлзээгүйгээр бүтээгдэхүүн борлдог гэдэг үүднээс магадчгүй махны чиглэлийн адууг энд үржүүлж өсгөж гадаад зах зээл рүү гарах гэсэн ийм хүсэл тэмүүлэл байх шиг байна гэж. Тэр үнийг хэдүүлээ яаж ялгаж авч үлдэх юм бэ? Юуг тооцоод байна? Хэд нэмэр хариулах вэ? 4 нэмэр 5 нэмэр. За учиргал гэж энэ асуултанд хариулъя. Тэгэхээр ер нь малын генетик нөөц гэж малын генетик нөөцийн тухай хууль дээр мал түүний үржүүлгийн бүтээгдэхүүн болон тэдгээрэлтэй хамааралтай уламжлалт мэдлэгийг хэлнэ гэж тодорхойлж заасан байгаа. За үндэсний баяр наадмыг зохион байгуулах тухай хуулиар бол 2025 оны 6 дугаар сарын 1-ний дотор Монгол үйлдвэрийн адууны стандартыг хүнс хөдөөж хөнгөн үйлдвэрийн яам бусад холбогдох мэргэжлийн холбоотой хамтран боловсруулж батлуулах үүрэгтэй. Энэ үүргийнхаа дагуу Монгол үйлдвэрийн өмгийн адуун тавигдах ерөнхий шаардлага МНС 40/2020 гэдэг стандартыг шинжилээд Монгол үйлдвэрийн адуун тавигдах ерөнхий шаардлага МНС 40/2025 гэж стандартыг батлуулсан. За одоо энэхүү стандарт батлагдсанаараа баяр наадмыг зохион байгуулах үндэсний хороо энэ стандартыг хэрэгжүүлж ажиллах тухай одоо засгийн газрын 2022 оны 257 дугаар тогтоолд өөрчлөлт оруулж заах учиртай. Ингэснээр энэхүү стандарт одоо улсын, аймгийн, сумын баяр наадамд мөрдөгдөх ийм боломж бүрдэн. Стандарт бол зөвлөмжийн шин чанартай баримт бичиг захиргааны хэм хэмжээний актан дээр тусгагдсанаар заавал мөрдөх одоо баримт бичиг болж хувирнаа. За ийм учраас стандарт хэмжил зүүн газраас стандартын батлуулсан төслөө баяр наадмыг зохион байгуулах салбар хороонд хүргүүлэх юм аа.
За ингэж одоо Монгол наадамд Монгол адуу уралдах бэлтгэл бол хангагдаж байна. За энэхүү улсын их хурлын тогтоолын төслийн 3 дугаар заалтаар үржлийн адуу түүний үр хөврөлийн импортыг одоо тодорхой хугацаанд хязгаарлах асуудал яригдж байгаа. Энэ хязгаарлалтаар бол зөвхөн хурдны адууны асуудлыг ярихгүй байгаа. Монгол үйлдвэр омгийн адууны генетик нөөцийг хамгаалах, хадгалах чиглэлд яригдж байгаа учраас бид зөвхөн хурдны одоо чиглэлийн үржлийн адуу оруулж ирахыг хязгаарлаад махны одоо зориулалтаа үйлдвэр омгийн адууг оруулж ирахыг нээлттэй орхих юм бол магадгүй эргээд хэдэн жилийн дараа бид нөгөө Монгол адуу маань хурдны чиглэлээр одоо сайжруулагдахаас гадна эргээд махны чиглэлээр сайжруулагдаад бидний өнөөдөр яриад байгаа шигшмийн үзүүлэлтэн тодорхойгүй байгаа 30.8% маань улам нэмэгдэх юм эрсдэл байна гэж ингэж бас харж байгаа. Бачаргалшин тодруулъя. Хууль батлагдаад энэ ч одоо 3 дахь жилдээ орж байгаа билүү? Би тийг санаад байна. Үндэсний баярын наадмын тухай хууль. Гэхдээ тэгээ та хэд наадам болох гэж яхад ерөөсөө 20 хоног үлдчихэд байхад өчигдөр стандартаа 25 стандартаа батлахаар залгуулад наадахыг чинь дагаж гардаг шийдвэрүүд нь хизээ гарч энэ жилийн наадам чи явах вэ? Энэ төрийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэх юм уу, хэрэгжүүлэхгүй юм уу? Үндсэндээ би өгөхөөс чи өгөх гээд өөрснөөсөө холдуулаад нэг стандарт батлаа хайж байгаа байхгүй. Наа чи бөө хил ам болно. Монгол адууны тэр 2025 гэсэн тэр стандартыг чинь адуун дээр нь юугаар нь тогтоох юм? Ямар ч байсан хэмжээс үйлдвэрлэх байдал хоёр нүдэн баримжаагаар нэг харддаг юм байж тэгээ хэрүүл нь үүсээд нотлогоо нэхин шүү дээ. Тэгэхээр юугаар нь тогтоох юм? Бачаргалшин гүсэсгүй. Энэ асуудлаа нэг тодорхой болгож энэ улсуудыг хэрүүлгүй нэг баярлуулах юмсан та хэдүүлээ. Нэг энэ асуудал ер нь нэлээд тийм чухал асуудал байна. Би энэ талаас нь асуудалд хараад байна. За дараагийн нэг асуудал байгаад байгаамаа. Та хэд тэр стандарт батлаад гэдэг юм уу, омог тогтоогоод явхаар зэрэг энэ ер нь манай мэрэгжлийн байгууллагаас гэхээсээ илүүтэйгээр малчит чинь баг онцлогоон тогтоочиход байгаа юм биш үү? Яагаад энэ зүүн талын адуу хурдан байна гэд судлахаар зэрэг ерөөсөө газар зүйн байршилтайгаа холбоотой юм байна уу? Иннээсээ хамаарат тэр ясны бүтцийн тогтолт нь дагаж бий болдго юм байна. Тийм учраас баг туураар илүү алхаад явчихдаг юм байна. Тийм адуу Хэд нэмэр хариулах вэ? 5 нэмэр. За үндэсний баяр наадмын зохион байгуулах тухай хуулийн дээр стандарт батлангууд шууд одоо баяр наадмын хороо хуралдаа шийдвэрээ гаргах юм зохицуулт нь байж байгаа. За хэрхэн яаж нотлох юм бэ гэдэг бачаргал гишүүнтэй санал нэг байна. Одоо өнөөдрийн байгаа бидний ярьж байгаа МНС 40/2025 гэдэг стандарт бол Монгол үйлдвэр омгийн адууг зөвхөн одоо гадаад шинж тэмдгийн хувьд тодорхойлж байгаамаа. Зөвхөн гадаад шинж тэмдгийн хувьд тодорхойлж байгаа. Үндсэн биеийн хэмжээсээр 4 үзүүлэлтээр тодорхойлж байгаа. Сервэний өндөр, шилбэний бүслүүр, чэйжний бүслүүр, биеийн ташуурт, амьдын жин, тэгээд дээрээс нь сүүний гарч гисэн үндсэн гадаад шинж тэмдгээр нь тодорхойлж байгаа. Дотоод шинж тэмдэг буюу генотип шинжээр нь тодорхойлох гэхээр биднэрт одоо тодорхой судалгаа 5 нэмэр гүсэж хариулъя. генийн дараалал тогтоох эдгээр одоо судалгаа шинжилгээний ажлуудыг хийх цаг хугацаа шаардлагатай байна. 2022 онд энэ чиглэлийн одоо ялангуяа хурдан адууны генийн Монгол адууны генийн дараалал тогтоох чиглэлээр
нэг 1200 орчим адууны одоо цусны дээж аваад судалгааг эхлүүлсэн боловч одоо санхүүгийн хүрэлцээг өгөөс болоод өнөөдрийн байдлаар бидэрт 1200 адууны цусны дээж хадгалагдсан хэвээр байна. Тухайн үед Солонгос улсын одоо малын генетикийн лабораторид шинжилүүлэх төлөвлөгөөтэй байсан боловч тэрийг шинжилүүлж чадаагүй байгаа. Энэхүү одоо арга хэмжээг хийж заавал одоо Монгол адууны генийн дарааллыг тогтоосон тохиолдолд Монгол улсын болон одоо энэ аймаг сумын наадамд оролдож байгаа Монгол адууны одоо ялгаж тогтооход маргаангүй тэгээд шинжилх ухааны үндэслэлтэй хялбар ийм болох бүрэн боломж байж байгаа. За, мандахыг шинэ асуулт асууя.